одоо 24-р Олимпийн наадам бол гайхалтай сайхан болж өнгөрлөө гэж ингэж үзэж байна. Бээжингийн Олимпийн наадам бол маш одоо сайн зохион байгуулалтаагаар одоо ингэж явагдаж зөв менежмент, зөв бодлогоор одоо зохион байгуулж явуулсны үр дүнд энэ эрүүл мэнд аюулгүй байдлын талаар одоо бүрэн одоо зөв ажил үйлс явуулж маш сайн зохион байгуулж явуулсныг одоо Бүгд найрамдах Хятад ард улсын ард түмэндөө удирдлага за мөн одоо олон улсын олимпийн хороо зохион байгуулах хорооны нийт хамт олонд Монголын үндэсний олимпийн хорооны нэрийн өмнөөс баяр хүргэж талархж байгаагаа илэрхийлье.